Зөвхөн тэхний ха цэвж мах юм. А зүгт л одоо халис өөх нь цэвэрлээ. Одоо хавчуурганд нь юу юу орж байгаа лээ? Ананаас орж байгаа мó? Орж байгаа. Аа хавчуурганд. Хавчуурганд нь болоо. Жоо. Тий. Ерөөсөө л ногоо нарийн ногоонуудыг юу гэж хавчуулаар. Аа гол юм нь болохоо нөгөө дахиад гаргалт чарах. Аа. За одоо энэ га 180 градус. 45 минут. За одоо дахин амтлагч Курицээ гээд орсон амтлагч байгаа. Амтлагчнаасаа хийгээд. Аа бүхэндээ байт юм тийм. Аа бүхэндээ одоо энэ лизон гэдэг дүрлэгээ бэлтэж байгаа. Аа мөн баг зэргийн гурил хийж өгнө. Гурил өөрөө барьцлуулж өгнө. Аа тэгээд баг зэргийн үс үү хийж өгнө. Үс үү. За тэгээд за одоо энэ гэрлийн маань торт байгаа гэвэл тийс юу. Тийм гинэ одоо болцсон хурцсан байгаа бах тий. Хайла тэр хаа чинь л боо. За тий. Бас. Бас чи. За дахиага хурцндаа хийгээ. Гэсэн дараалал. За одоо шоколад хайлуулна. За энд өөр. А бүх үйл ажиллагаа явагдаад байна тийм суханд. Аха. Тань таугүй. Яа тавьж байгаа. За одоо тосоо халаач. За тосоо халаа. Оо сайн асаагүйс юм уу тийм? Тийм. Нэвтрүүлгийн ивент идэгч Good Fries. Ирэхэд юм уу дахин юм ахаа аа хурдан болох юм байна тийм. Хоёулаа юм гараад. Уусаа бүхэлд хийж байгаа учраас юм. Одоо бусдынхаа дараа энийг хэрчж байгаа дунуу хавчургууд байдаг. Тгээс соус хийгээд явах юм шиг тийм. Энэ бол ерөнхийд нь нэг юм хоолч гэдэг бас сайн юм. Ер нь хүүхэн зууш сайн. Зууш бас одоо. А тройд энэ хоолыг болохоор би нэг ойгоо дахин ойгоо тань уралдаан болохтой. Өөрө бодчих, өөрө бодож байгаа. Тийм бодож байгаа хэлсэн. Аха. Тэгээд яг уу одоо олон хүн таалагдсан. Яг олон сайн хэлцүүлэг хийсэн байсан. За энэ бүтэл чинь тусгай юм гарсан тий? Аха. Зя. Яг ойгоо шагнаа. Одоо ч энэ ойгоо дахин юм ахаар гэж байгаа. Аха. Ойгоо камерны гоора айгуугой шүүслэг айгуугой зөөлөн тэгээд энэ бол яг л хийхэд тохиромжтой байх юм байна. Хэрэг.
цагаан шоколад энэ дээр хээ зурж үзүүлэн цагаан шоколадаа махан босгож үзүүлэн тэ. Нэвтрүүлгийн ивент этгээч Good Fries. Тэгээд мэдээж тахианы махтаа учраас ийш ийм юм чийсэн үү? Хийгээ. Одоо та ус хийж байгаа юм хийгээд. Энэ сонгины шүүж авах уугүй юу? Аав? Аав тийм ээ. Зүгээр энэ амт оруулах цаг. Амт оруулах тийм. Тэгээд сонгино гэж байгаа. Тахианы шүүлээс. Хамаг мөн өөрөө жоохон эсгэлэн тийм маш их амттай болжрас эсвэл чирэг бавсрыг. За нэг онцонд уусаа уусан. Ингээд харуулаад. Яг гоё жигд дуулаад явж байгаа шүү дээ. Тэгээ энэ хаа шүдний шүлүүрээр гадагш нь татгу. Энэ гадагш нь бас татгшна. Гадагш нь татгшна гэдэг нь сөүлж удаа. За соус маань бэлэн болцсон аа. Соус маань бэлэн болчихлоо. За одоо хаа ойлоо авч байгаа гэх юм. Авч байгаа хэрэг. Ногоон удаа ирчээ. За. Талт сэлгээд гараад. Ирчээ. Одоо ингэж Тэмцээс үүдэр бүцаа. Бацааж. Хүмүүс нэг их сууж. Наах. Хэнтий. Асин гэдэг нь юм даа. Тэгсэн. Beginnings. What keeps the planet? Oh, what is the way? Яг гоо хаалцны тор шиг. Бай надч. Замш гоо. Тэн одоо энэ дээр ханаа босгочод гүзэлцэг нэр чимглээд. Тэгээд цаад энэ ингээд жоохон шоколад жоохон бийжүүлээд зэрэг хөлдөн. Одоо энэ нэр. Нэвтрүүлгийн ерөнхий ивент гэтгэвч Golden Home. За одоо юмнууд өөрөөд зууш. Дайл ханаа хийж штэ. Тэ. Хана хийчихэр бүр зүртэй болоод байна штэ. Тэ. Тэгэл бүжиг. Хайл энэгаа хөрөхгүй бол ингээд дөрөв угаа. Like the legend of the phoenix. All ends with beginning. Би их хавчрахтай юм байна да тий. Тэр юм арай их болчлоо. Тэ яг үү ингэсэн арайсаа зүсгэсэн юм. А одоо ингэ өөлөд тэгшилчих юм уу? Одоо ингэ тий. Миний нэг өнө хийцэн байсныг харсан биз дээ тий. Яг тэр шиг юм. Тий. Тэ одоо хүмүүс харсан биз дээ гэдэг таггүй. Манай бүрэг их юм бол харсан баха. Аа за одоо ингэ чорно яг одоо жигд харагдах юм шиг байна. Тийм байна. За тийм бодлоо. Энэ угаасаа яг онцтой юмнууд нь бүгд төр орцсон уу? Аха. Жинжүү, улаан ногооно, улаан ногоо шараараа өмөрцөй помидор тэгээд ананас орцсон баа мэн. Одоо энэ талаас нэг. Одоо энэ талаас нэг өөрчлөлттэй. Гурвалжилж тавих гэж байгаа юм тийм. За ингээл боловччих жоом да. Одоо тийм соус асах юм. За би тав. Одоо тав хэрэгтэй. Хавчуурхтай тахиа. Тахианы цээж мах 200 г, хамбарх зөө 100 г, улаан лойл 100 г, сахар 50 г, гурил 50 г.
өндөг 2 ширхэг, чинжүү 50 грамм, үсүг өөрийн хүссэн хэмжээгээр хэрэглээрэй.